хүн төрлөختөн даяарших ёстой. Даяаршлахгүй бол хөгжих ямарч боломж байхгүй. Даяаршил гэдгийг зөвхөн технологитой хутгаж ойлгож бас болохгүй. Өөрөөр хэлвэл үндэстэн хэдий ч нэ бусдын хийж чадсан ямиг эзэмшиж чадах тусам өөрөө илүү хүчтэй болдог. Хэдий ч нэг газар төгжилт тусам төдий ч нэ явцсуу болж давжаардаг. Тэгэхээр Монгол үндэстнээ давжаарахгүй байлгая гэвэл даяарших шаардлага зайлшгүй гарчих. Тийм учраас даяаршил гэдэг бол үнийн чанартаа биенийг нөхөн төлжих үйл явц гэж ойлгох ёстой. А даяаршлын эсрэг талд дангааршил гэсэн үг одоо явдаг болсон. Дангааршил гэдэг бол ганцаардах гэсэн үг. Тэ хутгаж ойлгож болохгүй. Хэрвээ даяаршил бол дангааршлын үр дүн. Өөрөөр хэлвэл тэнд нэг хүн юм чаддаг, энд нэг хүн юм чаддаг байхыг нийлүүлээд байх тусам даяаршина. А бүгдээрээ ижил юм чаддаг байвал даяарших боломжгүй. Тийм учраас дангааршил байж байж даяаршил бий болно. Тийм учраас хамгийн чухал зүйл нь даяаршихын тулд дангааршлыг баталгаатай бэхжүүлж дархлаа тавих ёстой. Хэдий ч нэ тэр дангаарсан зүйлээ дархлаатай байж чадна уу? Төдий ч нэ бусад үндэстнүүдийн дунд илүү нэр хүндтэй оршин тогтнохын баталгаатай байж чадна. Энэ миний яриад байгаа хүний толгой эргүүлсэн юм яриад байгаа юмны гол учир утга нь энэ наадам байхад байгаа. Энэ наадам байгаад байгаа. Тэгэхээр мэдээж морин хуур хөгжмийн зэмсгээс илүү сайхан дуурч болох. Илүү чадварыг илэрхийлж болох. Өчтөчнөө хөгжмийн зэмсэг дэлхий дээр байна. Дөрвөн уцтай байна. Татдаг. Хоёрхан уцнаас дөрвөн уц хамаагүй илүү шүү дээ. Морин хуур хөгжмийн зэмсэг бол зэмсгээс гарч байгаа экшгийг би ухаарахтаа амтай гэж ойлгодог. Тэгэхээр ам гэдэг бол амьсгалахын нэр шүү дээ. Ам гэдэг чинь амьсгалахын нэр. Тэгэхээр морин хуураас гарч байгаа экшиг болгон бол амьсгалж байдаг гэж ингэж ухаардаг. Яагаад амьсгалах ёстой вэ гэвэл тэр амьд амтнаас амтны үс бол өөрөө амт тээжих. Амт тээж яваа. Тэгэхээр морин хуурын чавхцыг амтээсэн утсаар хийгээд хялгасаар хийгээд амтээсэн хялгасаар хөрөө төглөр ерөөсөн амил дуурна гэж ойлгох хэрэгтэй. Тийм учраас морин хуураас гарч байгаа хялгас оо дууг бол хялгасыг хялгасаар үрж байгаа нь өөрөө амтай ихшиг гаргаж байна гэж ойлгох хэрэгтэй. Тийм учраас та бүхэн амнаас ам дамжуулж ам одоо үйлдвэрлэж байгаа гэж ингэж ойлгоход ерөөсөн буруудах юм байхгүй. Гэтэл яг морин хуур гэж энэ хөгжмийн зэмсгийг Монгол хүнээс өөр хүмүүс бүтээж чадна болохгүй байгаа юм. Яагаад болохгүй байгаа вэ гэхлээр Монголоос өөр газарт морин хуур бүтэх газар зүүн байгаль цаг үеийн ахуй амьдралын аж ахуй эрхлэлтийн хөрс нь бүрэлдээгүй байгаа юм. Тийм учраас гагцхүү Монголд л тэр олон мянган жил малыг гэршүүлж гарсуулсан тэр
ахуй амьдрал нь сэтгэлгээгийн урган төлжүүлээд тэгээд морин хуур гэдэг хөгжмийн үсгийг гаргачихчих. Тэгэхээр монголчууд л энийг чадж байгаа. Хэрвээ зөвхөн монголчууд л чадж байгаа бол бусад үндэстэнд маш их үнэтэй хашилтанд хийх юм бол бүтээгдэхүүн болж зөвхөн эдийн төдийгүй оюуны бүтээгдэхүүн болж орчих. Тийм учраас бид нар өөрсдөө морин хуурыг эзэмшихээс гадна түгэн дэлгэрүүлэх үүрэг хүлээчих. Хэрвээ өөр үндэстэл чадаагүй юмыг бид чадсан бол бусдын хүртэл болгох нь бидний үүрэг хариуцлага болж хувирчих. Тийм учраас Америк хүүхдүүдийг, Япон хүүхдүүдийг, Франц хүүхдүүдийг морин хуур сургана гэдэг бол ялгаа байхгүй Монгол улсад 1960-ад онд гитар сурсантай ижил зүйл. Тэгэхээр би бодож байна. Химнлийн төвшөнд гитар дэлхийг даяарчилж чадсан бол хизээ нэгэн цагт морин хуур аялагын төвшөнд хүндрэлтнийг даяарчлах боломж бий гэж бодож байна. Тэгтээ морин хуур өөрөө онгоцоор яваад эсвэл дэлгүүрээс худалдаж аваад даяарших ямар ч боломж байхгүй. Энийг даяаршуулах гол нь монгол хүн байгаа. Тэгэхээр та өөрөө даяаршуулах ийм эзэн нь өөрөө сууж байгаа. Ингэж даяаршуулж чадсанаар та өөрөө Америкт амьдарч байсан ч тэр Японд амьдарч байсан ч тэр монгол үндэстнээ даяарсан үндэстэн болгож чадж байна гэж ойлгож байгаа. А монголын оюун соёлын бүтээмж нь дэлхийн хүмүүсийн бүтээмжийн нэг цогц болж чадж байна гэж ингэж ойлгодож байна. Ийм учраас морин хураа бид нар дээдлэх, дэлгэрүүлэх ажлыг цөхрөлтгүй хийх учиртай гэж бодож байна. Морин хуур бол дуугарч байгаа нь хөгжийн зэвсэг мөртлөө асард өөр үрхтэй. Морин хуурыг дагаад хүн байгаль хоёр хэрхэн төгс зогсож болох вэ гэдгийг асуултанд морин хуурын дуу хариулт өгдөг. Морин хуурын өөрийнх нь одоо хөгтэй холбоотой юм би зөвхөн өрн дахны хөгжмийн онлын талаас нь тайлбарлах юм бол их олон талаас нь ярьж болно. За ямар ч байлаа гэсэн жинхэн язгуур дуурслуудын хорших захирал одоо бид нар гармонь гэж ярьдаг. Захирлыг морин хуурын хоёр утасны хөг бол авч чадсан байгаа. Ялангуяа тэр уламжлалт Кевинт гэж ярьдаг хөг бол бид нар 1984 онд үлээ энгийн их шиг гэдэг кино өмнө говь аймагт зургийг аваад айлын гэр дээр цэвэр Квинтээр арай хөглж чадаагүй морин хуур айлын дээвэр дээр тавиад огт дуурахгүй. Тэгээд яг цэвэр Квинтийг олоод ингээ хөглөөд тавьчихтай зэрэг хөнгнээд Абертон чихэн дуултлаа Абертон гарч ирсэн. Тийм учраас тэр монголчууд бол тэр язгуур бурханлаг захирлыг морин хуурын хөгт олж хийсэн гэдгийг бол анхаарах ёстой. Тийм учраас бурхны их шиг гаргаж байгаа л гэж ойлгохоос өөр арга байхгүй. Бурхан гэдгийг би ямар нэгэн тийм шагжаа мөний ч юм уу мухмаа дээр төсөөлөгөө шүү дээ. Ийм байдлаар морин хуур хөгжмөнтэй хүн эзэн нөрөн харилцах ёстой гэдгийг цааш нь маш сайн ултай суртай ухаантайгаар хүргэж байх хэрэгтэй. Хүргэхийн тулд өөрсдөө эзэмших ёстой. Хүндрэлтэн байгалийн эрхшээл байсан. Байгалийн эзэн болох гэж 300 жил Европын аж үйлдвэрлэлтийг би хэлж байна. 300 жил байгалийн эзэн болох гэж зүтгээд өнөөдөр эргэж хараад одоо бид нар байгалийн эзэнч биш юм байна. Байгалийн боломж биш юм байна. Байгаль бид хоёр яг эн тэнцүү биенийг нөхөн төлжсөн нэг
байдгаал юм байна гэдгийг хүн төрөлхтөн одоо ухаарч эхэлж байгаа цагт монголчуудын байгальтай төгс илэрхийллээр барилдсан энэ хөгжийн зэмсэг бол хүн төрөлхтнийг өөрөө хэрвээ яг байгалийн бодлоор ярих юм бол ногоон хувьсгал гэдэг юм руу хөтлж байгаа бол морин хур өөрөө хүн төрөлхтнийг ая ихшгээр тэр ногоон хувьсгал руу хөтлөх хүчтэй болж хувирч байгаа. Тийм учраас та бүхний хийж байгаа ажил бол үнэхээр зөвхөн хөгжмийн гэхээсээ илүүтэй хүн төрөлхтний энэ бөмбөрцгтэр удаан удаан жил оршин тогтнохын оюун санааны тижээлийг ямар нэгэн хэмжээгээр өгч байгаа гэж ингэж ухаарах нь зүйтэй юм а гэж би ингэж ухаарч байгаа. Бид нар Монголд 1989 оноос морин хуурыг бодлоготойгоор төлөвлөлттэйгээр хичээ зүтгэж үдсээр угаад өдий хүрлээ. Одоо бидний хийсэн энэ зүтгэлийг авч явах нь дэлхийд тархсан бүх монголчуудын хэрэгэл гэж ингэж би бодож байна. Тийм учраас Америкт ер нь бол манай хөгжмийн их сургуульд монгол хүн итали гаралтай хийл хөгжмийг монгол хүнд монгол хүн заагаад өчнөө жил болж байна. Би юу хүсчмөрөддөг вэ гэвэл та нарын энэ явуулж байгаа энэ буянтай үйлс 20 жилийн дараагаар Америкийн хөгжмийн дээд юм уу их сургуульд Америк хүн Америк хүүхдэд морин хуурыг зааж байгаасаа л гэж бодож байна. Ингэж чадах юм бол бид нар дэлхийн хүмүүс, дэлхийн хөгжим, дэлхийтэй ярьдаг монгол хүн болж хувирна. Ийм учраас морин хуурын гурын сангийн тухайд ч, уран чадварын тухайд ч, сургалтын тухайд ч, хийс хэлбэрийн тухайд ч морин хуурыг дагаж байгаа тэр ертөнцийн зөв харилцаанд ордог хүнийг бий болгох асар их хүч оршиж байгаа гэдгийг тал бүртээ анхаарах хэрэгтэй. Тийм учраас морин хуурыг сурч байгаа хүүхэд болгон Монгол болно, Монгол болно гэдэг биш. Морин хураар дамжиж байгаа дамжсан хүн бол дэлхийн хүн болно л гэж бодож байх хар сургалтаач бүх зүйлээ явуулах хэрэгтэй гэж ингэж бодож байна. Та бүхэнд бид нар алс хол байгаа ч гэлээ гэсэн чадхын хэрээр бүтээлийн хувьд, хийцийн хувьд, сурах авах материалын хувьд чадлынхаа чинээгээр цаашдаа туслах болно, дэмжих болно. Та бүхэнд энэ удаа зохион байгуулж байгаа морин хурын наадмаа амжилт гаргахыг хүсэж байна. Та бүхний амжилт бол манай үндэстний амжилт шүү.